Галлон дахь газны нэг үрчлэм $1.70 бол 16.6 хэдэн доллар вэ? За, одоо үржүүлье. 14,6-г үрждэг нь $2.70 маань 2.7 гэсэн үг. За, одоо үржүүлье. 14.6. Тодорхой тоог үржүүлэхдээ бүхлийн дор бүхлийг, таслалын дор таслалыг тавих ёстой. За, одоо 14.6-г үрждэг нь 2.7 үржүүлье. За, одоо үржүүлцгээе. Энэ 7-оороо 6-г үржүүлэхээр 2 4-өөс замаад 4 7 8 32 3-аас унаад 7 1 7 ингээд 10 гээд 1022. За, одоо таслалынхаа урд байгаа 2-оороо дээд талынхаа 3 тоог үржүүлчихье. Тэгэхээр энд тэг байгаа гэж санаад 2 6 12 2 6 12 2-оо тавиад энд нэгээс чинь энэ хоёр байхгүй. Тэгээ 2 4 8 сансан нэгтэйгээ 9 2 1 2 2-оо тавина. Одоо бүгдийг нэмцгээе. За, одоо энэ хоёр тоогоо нэмье. 2 4 0 дээр 9-ийг нэмье 9 1 дээр 2-ыг нэм 3. Ингээд одоо нэг юм дутуу байна. 3942 маань тасалтай байх ёстой. Тийм учраас хаана тасал тавих вэ гэвэл 39 42. 6 7 42. Ингээд манай хариу маань 39 42 гарчээ..